За, өнөөдөр олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр. Монгол улсад нийтдээ нэг 200-аад ээж төрж байна. Тэгээ Улаанбаатар хотод нэг 100 гаруй ээж төрж байна. Тэгэхээр Монгол улсын ерөнхий сайд төрдөө эргэн нэмж гэр бүлдээ ам бүл нэмсэн ээжүүддээ талархал илэрхийлж баярын мэндчилгээ дэвшүүлснийг эрүүл мэндийн сайд миний би хүлээлгэж өгч, за энэ ээжүүдтэй болон өнөөдөр бас энэ төрхийн үйл ажиллагаатай танилцаж ингэж явж байна. Ингээд бүх одоо өнөөдөр ажиллаж байгаа нийт эрүүл мэндийн салбарын ажилтан ажилчдаа баярын мэнд хүргэхийн зэрэгцээ ажлын амжилт, эрүүл их сайн сайхныг хүсээрээё. За, өнөөдөр олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг тохиолдуулан өнөөдөр жижүүрт ингэж гарч байна. Тэгээ өнөөдөр бол нийтдээ манай амарч газрын хувьд бол жижүүр авснаас хойш 6 эх амарчлаа. 4 хүү, 2 охин 9 мэнд амарчлаа. Төрсөн ээжүүдийн эхийн биеийн байдал маш сайн байгаа. Сэтгэл маш өндөр байна оо. Ямар ч зэн эрүүл сарвал төрүүлж өгсөн эмч их баригч нартаа маш их баярлалаа. Өнөөдөр олон улсын эмэгтэйчүүдийн баярыг төлөө бүх эмэгтэйчүүдэд баярын мэнд хүргэе. Монгол улсын эрүүл мэндийн сайд миний би таны одоо эхнэр гэр бүлийнхэнд баярын мэндчилгээг гардуулж өгөөд явж байгаа маа. Ингээд бүгдээрээ их сайхан октоодтой хөвгүүдтэй болсон байна. Бумбаасан бумбаасан улаан хацартай охид хөвгүүд нь ээжийнхээ мөөмийг хөхөөд байж гин. Ээжүүд нь бие нь сайн байна. Тэгээд үнэхээр их баяртай байцгаана. За, ингээд та бүхэнд бас сайн сайхан бүхнийг хүсье. Эрүүл энхийг хүсье. Мартын 8-аар төрж байгаа даа. Өнөөдөр чи бараг 2 бүтэн 24 цаг бараг өвдсөн. Сайд ирэхийг хүлээгээд байсан юм уу? Нэг хүн хүлээгээд байсан. Яг сайд ирэхдээ давхцаад л төрлөө. Тий. Баяртай. Уг нь бол өөрөө орчмоор л санагдаад байх эндээс. Анхны хүүхэд. Тий. За, Монголынхаа бүх эмэгтэйчүүдэд олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэе. Мөн аав ээждээ баярын мэнд хүргэж байна. Хоёр дахь төрөлт өнөөдөр ийм гоё өдөр охинтой болсон. Баяртай байна. Би энэ шөнө 3 цаг 1 минутанд төрсөн. Тэгээд 3 ил 300 хүүтэй болсон. Тийм, тэгээд хамгийн түрүүнд хоёр ээждээ маш их баярлалаа, хайртай шүү. Мөн ийм эрүүл саруул төрүүлж өгсөн эмч нартаа тэгээ энэ өнөөдөр төрсөн бүх ээжүүддээ тэгээд баярын мэнд хүргэе. Гэр бүлийнхэндээ болон эмнэлгийнхаа бүх ажилчид бас охинтой болсондоо мартын 8-аар баяртай. Баярлалаа л гэж хэлье. Хоёр дахь одоо ингээ хоёр охинтой болж байгаа. Мэндчилгээ өргөж байгаа. Тэр мэндчилгээг сайд миний би өөрийн биеэр танд хүргэж ирж байна. Хэд төрөлт үү? Анхных. Өө за, охин уу хүү юу? Охин. За, сайн байцгаана. За, баярын мэнд хүргэе. Баярлалаа. Мартын 8 настай юм. Тэгээд Монгол улсдаа эргэн нэмж гэр бүл Монгол улсын ерөнхий сайд Ж Эрдэнэт мэндчилгээ хүргэж байгааг сайд миний би өөрийн биеэр. Энд нэг байгаа шүү дээ. Энд нэг байгаа шүү дээ. Оо яа. Тэгээ мартын 8-аар. За, баярын мэнд хүргэе. Мартын 8-аар төрж бас охинтой болсонд нь баяр хүргэе. За. За, ингээд алтан сарнаа. Энэ төрчнө за. Ж Эрдэнэт мэндчилгээ өргөж бэлэг явуулсан. Тэгээд энийг хүлээгээд өгье. Тэгээд сайд нь эрүүл хаачир сайн сайхан бүхнийг хүсээрээё. Энэ өдөр та бүхнээ ингээд Монгол улсын ерөнхий сайд төрдөө эргэн нэмж гэр бүлдээ ам бол нэмж байгаа ээжүүддээ талархал илэрхийлж баяр хүргэж мэндчилгээ дэвшүүлж байгаа. Тэгээд энэ мэндчилгээг сайд миний би өөрийн биеэр хүлээлгэж өгч байна. Ингээд баярлалаа. Хурдан төрөөрэй. Тэгээд сайн сайхан эрүүл энхийг хүсье. За, баярлалаа. Төрдөө эргэн нэмж гэр бүлдээ ам бол нэмсэн ээжүүддээ Монгол улсын ерөнхий сайд Ж Эрдэнэбатын баярын мэндийг хүргэж мэндчилгээг нь дэвшүүлж явнаа. Ингээд сайд миний би өөрийн гараар та бүхэнд. Мэндчилгээг хүргэхээр ингээд ирсэн юм аа ингээд. Мэндчилгээ гардуулъя. За, өнөөдөр 3 сарын 8-нд маш их бэлэг дэмбэрэлтэй өдөр, та бүхэн гэр бүлдээ ам бол нэмж байгаа юм байна. Тэгээд 3 сарын 8-нд төрсэн ээжүүддээ Биднийг таргасан. Өнөөдөр төрсэн бүх хүмүүс. Манай хэд зогсож байгаа үстэй бол. За, баярын мэнд хүргэе. Баярын мэнд. За, тийш оръё. Энэ төрөх өрөөнд байгаа ээж нар боломжтой. Тийм, ингээд ерөөсөө За. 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 Яг та эдний нүүр эдрийг гаргахгүй санаа зовхгүй. За. Хэлж ярих юм байна уу? Санаагаа Хэзээ төрөх юм? Маргааш, маргааш. Маргааш төрөх үү? Кесар юм уу юу? Тийм үү? Азаараа гарах. Азаараа гарах. Манай төрөхөд төрсөн биш. Үгүй юу? Төрөөгүй. Аа, төрөөгүй. За. За, бүгдээрэнд нь баярын мэнд. Та бүхэнд баярын мэнд хүргэж байна. Энэ манай цэрэг хөрөө. Хагалгааны дараас цэрэг хөрөө. Одоо хагалгаанаас нь орж ирдэг шүү дээ, тийм. Холынхон ч байна, ойрынхон ч байна. Ихэнх нь дандаа сунгайхан, бүх сунгайхан. За, энд болохоор манай сэхэн өрөө байна. Нэг. Аа. За, баярын мэнд хүргэе. Би энэ гайгүй юу? Сайд. Гайгүй гай. Аа. Би сайдын мэндчилгээ байгаа. Тий. Тэгээ өнөөдөр яг төрсөн ээжүүдэд өгөх юм. Тэгээ таныг эрчим тэмцлэгийн дэмжлэгдэж байгаа. Энэ өдөр эх орндоо эргэн нэмээд та бүгдэд ингээд гэр бүлдээ ам бол нэмж байгаа ээжүүддээ баярын мэнд хүргэж явнаа. Тэнцээ яаж яваас тийм. Энэ бол өөр хөгшин хүн. Өөр аль хэзээний сар мар болсон. За, баярын мэнд хүргэе. Хэд төрлөө? Анхных. Өө за. Хүү юу охин уу? Хүү. За. Баярлалаа. Ээжүүдэд өгч байгаа. За, баярын мэнд хүргэе. За, баярын мэнд хүргэе. Энэ энд орж шүү дээ. Аа, энэ юу харж байна. За, баярын мэнд хүргэе. Тэгээд.